Брайл цаасаар ном хийхэд өртөг өндөр бөгөөд нэг номыг брайлаар хэвлүүлэхэд дор хаяж хагас сарын хугацаа ордог байна. Харин тухайн номыг сканердэж бичмэл файлаар төхөөрөмжид уншуулахад 2 хоногийн дотор цахим ном бэлэн болдог гэнэ. Улсын хэмжээнд ганцхан Нацагдоржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын санал энэ үйлчилгээг хэрэгжүүлдэг ч төхөөрөмжийн хүрэлцээ маш муу юм байна. Харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан технологийн шийдлүүд манай улсад 2010 оноос нэвтэрсэн байна. Эдгээр шийдлүүдийн нэг нь цахим брайль төхөөрөмжийн үйлчилгээ. Энэ үйлчилгээг улсын хэмжээнд ганц байгууллага хэрэгжүүлдэг нь Нацагдоржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сан. Номын сангийн мэдээлэл технологийн ажилтан цахим брайль болон дейзи гэх хоёр төхөөрөмжийг Монголд нутагшуулах, хөгжүүлэх ажлыг санаачлан номын сандаа анхлан нэвтрүүлжээ. Манай номын сангийн үйлчилгээнд эхлээд DAISY цахим номын одоо формат буюу одоо хүртээмжтэй хэлбэрээр ном хэвлэлийг унших ийм технологи нэвтэрсэн байдаг. Энэ бол 10 оноос хойш одоо ингээд тасралтгүй хөгжөөд явж байгаа ийм технологи байгаа л даа. За, энэ хүрээнд бол бид нар эхлээд сонсдог хэлбэрийн номнууд бол бүтээгээд тэр номнуудаа одоо харааны бэрхшээлтэй иргэддээ уншлагын танхимаараа дамжуулж хүргэдэг байсан бол 2018 онд бид EPUB буюу одоо цахим номны форматыг нэвтрүүлсэн. Энийг бол одоо Энэтхэгээс одоо мэргэжилтэн хүрч ирээд номын сангийн байгууллагуудад сургалт явуулаад манай номын сан хамгийн түрүүнд энэ форматыг нэвтрүүлсэн. За, тэгээд энэ EPUB гэдэг форматаар номыг одоо хараагүй хүмүүс яаж унших вэ гэхээр компьютерийн ярьдаг програм, гар утасны аппликейшн, ийм цахим брайл төхөөрөмж гэдэг одоо энд ажиллаж байгаа энэ төхөөрөмж. За, тэгээд энэ цахим ном уншигч төхөөрөмж гэдэг энэ хоёр төхөөрөмжийн тусламжтайгаар манай номыг уншигддаг. Зөөврийн компьютерт цахим брайль төхөөрөмжөө холбон ном болон бусад төрлийн мэдээ мэдээллийг авах боломжтой. Харин Daisy ном уншигч төхөөрөмжийн тусламжтайгаар хэвлэмэл ном уншиж буй мэт үг, үсэг, хуудас, бүлэг гарчгаар нь уншин бичвэрээр нь хайлт хийх боломжийг бүрдүүлжээ. Уг технологийн шийдэл нь харааны бэрхшээлтэй иргэдэд тулгардаг асуудлыг шийдэхэд нөлөөлж байгаа ч хүртээмжийн хувьд дутагдaltaй байгааг хэлж байна. Манай уншлагын танхим маань 20 хүний суудалтай ийм уншлагын танхим байдаг. Тэрэндээ бол төхөөрөмжийн тоо маань хүрэхгүй л байгаа л даа. Тийм. Тэгэхдээ бол энэ төхөөрөмжийг би түрүүн хэлсэн нөгөө улсаас харааны бэрхшээлтэй иргэдэд 3 жил тутмын төхөөрөмжийг олгодог халамжийн тухай хуулийн заалтын дагуу тэгээд энэ төхөөрөмжийг бол харааны бэрхшээлтэй иргэд маань өөрсдөө авдаг болохоор энэ төхөөрөмжөө бол өөрсдөө ашиглаад номын сан дээр ирээд мэдээлэл номоо авдаг гэсэн үг. Олон улсын жишигт харааны бэрхшээлтэй иргэд сургуульд боловсрол эзэмшихээс гадна нийтийн номын сангийн үйлчилгээний тусламжтайгаар хөгждөг. Улаанбаатар хотын нийтийн төв номын сангийн зүгээс уг жишгийг Монголд хөгжүүлэхээр зорж байгаа юм байна.